Маш их таалагдлаа. Эндээ бүр ямарсандаа сэтгэл хөөрөөд бүр баярын нулимс унгааж байна. За, сайн байцгаана уу, Цэцэгт мэндчилгээний хамт олон байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр хүлээн авагчийн маань төрсөн өдөр тохиож байгаа. Тэгээ хайртай үр хүүхдүүдээс нь бид бүгдээр дамжуулан энэхүү сайхан цэцгийг гэнтийн бэлэг болгон явуулсан байгаамаа. Ингээд бүгдээр орж баярлалцгаая. За, сайн байна уу та? За, манайхын цэцэгт мэндчилгээ компаниас явж байгаа гэж. За, юуны түрүүнд танд төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. За, тэгээд танд энэхүү цэцгийг нэг захидлын хамтаар гэнтийн бэлэг болгоод явуулсан байгаа. Тийм. Та ер нь хэнээс гэж бодож байна? Гадралж байгаа хүн байна. Байна. За. Энэ охин байгалиас ирсэн байна гэж бодож байна. За, би ямар ч байсан танд мэндчилгээг нь уншаад өгье. Тэгээд хоёулаа хэнээс вэ гэдгийг мэдье. За, би мэндчилгээг танд одоо уншаад өгье. Ээжээ, олон жил тантайгаа уулзалгүй, тэврэлгүй өнгөрсөн тэр бүх цаг хугацаа өнөөдөр инээд нулимстайгаар эргэж ирсэнд хүүн дэндүү их жаргалтай байна. Таны нүдний харц, таны инээмсэглэл, миний гарын алгыг атгасан тэр л мөч таньгүй өнгөрөөсөн он жилүүдийг нөхөх мэт мэдрэмж үнэхээр гайхалтай билээ. Тантайгаа хамт байх мөч бүхэн надад бэлэг шиг, жаргал шиг, азтай хувь тавилан мэт санагдаж байна. Ийм л сайхан ээжийн үр болж төрсөндөө таныхаа дэргэд байж байгаа мөч бүртээ сэтгэл дүүрэн жаргалтай сайхан байна. Наран тал дүүрэн мандаж хямран тэнгэрт тулсан энэ сайхан өдөр миний ээж болох гэж сайхан ээж минь та мэндэлжээ. Хайртай ээждээ төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Ээжийн минь эрүүл энх байж үрсүүттэйгээ урт удаан жаргаарай. Тандаа энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхний дээдийг хүсэн ерөө. Маш их хайртай шүү гэсэн байгаа. За, тэгэхээр Хүү Доржсүрэн. Тий. Хүүхдүүд болох хүү Доржсүрэн Бат байгалиас гэсэн байгаа. Тэгээд танд хүүхдүүдээс нь энэхүү сайхан цэцгийн баглаа төрсөн өдрийн мэнд болгоод. Оо, Мэнд хүргэе баярлалаа. явуулсан байгаа. За, тэгээд хүүхдүүдийнх нь явуулсан гэнтийн бэлэг нь бас танд таалагдав уу? Маш их таалагдлаа. Эндээ бүр ямарсандаа сэтгэл хөөрөөд бүр баярын нулимс унгааж байна. Хүүхдүүддээ бас аз жаргал, ажил үйлс нь өөдрөг, өөртөө хүсдэг бүх сайн сайхан бүхнээ үр хүүхдүүддээ хүсье. Ажил нь өөдрөг байгаасай. Эрүүл байгаарай. Ээжтэйгээ хамт үргэлж хамт байгаарай л гэж хүсье да. За, энэ тэгээд дүүхэн сая уншиж өгсөн мэндчилгээ нь одоо үнэн зөвсөн. За, баярлалаа. Ингээд танай хамт олонд ч гэсэн энэ сайхан үйлс ингээд үр хүүхэд хань ижил бүхэл сайн сайхан хүүхэд одоо улсуудтай ингэж уулзууж учруулж байдагт нь бас баярлалаа гэж хэлээд ажилд нь амжилт хүсье. За, хамт олонд нь үнэхээр баярлалаа гэж хэлье. Цаашдынх нь ажилд нь ч гэсэн өндөр амжилт хүсье да. За, баярлалаа. За, ёстой үнэхээр их баярлалаа. Камер руугаа харж байгаад хүүхдүүддээ хайртай шүү гэх. Ээж нь хүүхдүүддээ үнэхээр их хайртай шүү. Баярлалаа. Ийм гоё том бэлэг авсанд. Энэ бэлэг бас та нар минь өөрсдөө бэлэг шүү надад. Өсөөл. За, баярлалаа. За, баярлалаа эгчээ. Сайхан баярлалаарай. За, баярлалаа. За, баярлалаа. Ясаа чичирдээ.